Би зүгээр анхны гар хангалгаа ирчих юм уу? Аа. 14-ээс. Янз бүрийн ингээл нөгөө гэрт чинь нөгөө нэг ах их чинь эсвэл аав ээж чинь дандаа л орон доор ээжийн порно, аавын том нэг юм бол байдаг гэсэн шин. Тэгэл гэртээ нэг удаа би ганцаараа үздэг байхгүй. Болохоо байгаа болтго өмнөдөө гараа игэлсэн. Яа гэж байгаа. Тэгэл нэг хэд угцаж пал гэж тавьчихсан. Өө гэж ингээл харсан чи юм гарцсан. Сандраад би чи. Уйлаа. Шууд дүүшэнд ороод. Арц өгөөл. Күрд мөрд яга би хахиж ирэхгүй бахаа. Тэгээ нөгөө киног нь яг байранд яга буцаага орон доогоор шидэл ээж ирсэн чинь гимтэй хүн. Би бүр усан дээр өсмөсөн амар самдсан. Би үгүй ямар ганга болчихоо. Тэгээд нэг 7 хоног бодогдсон тэр их гоё мэдрэмж байсан юм уу гэж. Хэлсэн юм машинд суух.